Сайн байцгааны эрхэм үзэгчдээ манай Syndicate ярилцлага манай ээлжит шинэ дугаар эхэлж байна. Тэгээ энэ удаагийн зочноор Монголд байгаа олон улсын байгууллагуудыг төлөөлж ажилладаг бас хүндтэй бас эрхэм зочныг би урьдсан байна. Тэгээ зочноо танилцуулъя. Нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн Сангийн Монгол дахь суурин төлөөлөгч ноён Эваресте Коаси Комлан. So thank you very much for accepting my invitation to be here to discuss about your organization. Бидний урилгыг хүлээн авч байгууллагынхаа болон өөрийнхөө тухай бидэнтэй ярилцахаар хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Эхний асуултаа асууя. Таныг хэдхэн сарын өмнө Монгол Улсад ирсэн харьцангуй шинэ хүн гэдгийг би ойлгож байна. Гэхдээ та Монголд их олон газарт очиж ажилласан гэсэн. Та Монгол Улсад ирж ажиллахаас өмнө ямар хүлээлттэй байсан бэ? Ер нь яагаад Монгол Улсад ирж ажиллахаар болсон бэ? And also please introduce yourself briefly and what's your background? What brought you in Mongolia? Өнөөдөр нэвтрүүлэгтээ урьж оролцуулж байгаад тань баярлалаа. Нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн Сан дэмжиж бидний хэрэгжүүлж байгаа хөтөлбөрүүдийн талаар болон Монгол Улсад үйл ажиллагаа явуулж буй шалтгааны талаар ярилцах боломж олгосонд баяртай байна. Би Монгол Улсад ирж ажиллаад 2 жил болох гэж байна. 11 сарын 24 гэхэд яг 2 жил болно. Хэдийн 2 жил болсон байх нэ? Yes, in Mongolia, but I've gone through 20 provinces already. So the last one remaining for me. Тийм ээ, Монгол Улсад ирж ажиллаад 2 жил болж байна. Энэ хугацаанд 20 аймагт очиж ажиллажээ. Хараахан очиж амжаагүй үлдсэн ганц аймаг Говь Сүмбэр. Гэхдээ 11 сарын 24-нд Говь Сүмбэр аймагт очиж ажиллахаар төлөвлөсөн байна. Монголд ирснээс хойш шийдвэрлэхээр тодорхойлсон олон асуудал бий. Би өөрөө ус, ариун цэвэр, эрүүл ахуйн чиглэлээр мэргэсэн барилгын инженер хүн. Монголд ирэхээс өмнө Арлын Мадагаскар улсад ажиллаж байсан. Нью-Йорк хотод нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн Сангийн төв оффист дэлхийн хэмжээнд ус, ариун цэвэр, эрүүл ахуйн асуудал эрхэлсэн орлого захирлаар 6 жил ажиллав. 6 жил гаруй хугацаанд ажилласан. Бангкокт ажиллаж байхдаа 2018 онд 1 удаа, 2019 онд 2 удаа, нийт 3 удаа Монгол Улсад ирж ажиллах боломж тохиож байлаа. And then spent 3 years there in Bangkok. When I was in Bangkok as a regional advisor, I had the opportunity to come 3 times in Mongolia in 2018. A short period of time, 2018, 2019, twice. And that also gave me opportunity to see the country and what we can do differently compared to many other countries. Тиймээ богино хугацаагаар энэ үед Монгол улсын нөхцөл байдалтай танилцаж, бусад улс оронтой харьцуулан арай өөрөөр хийж болох зүйлсийг харах боломж олдсон. Тухайн үед уншсанаар тус улсад тулгамдж байсан асуудлуудын нэг нь усны чанарын асуудлыг шийдвэрлэх чадвар, хүчин чадал байсан. Энэ нь нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн Сангийн зүгээс шаргуу ажиллаж, шийдвэрлэхээр оролдог асуудлуудын нэг л дээ. Дэд бүтцэнд байгаа чин чиглэлд мэргэжлийн дэмжлэг шаардлагатай байсан. Үүнд үндэслэн Монгол Улсад бидний зүгээс хийж болох зүйлс олон байгааг олж харсан. Ингээд тус улсад нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөөлөгчийн оронтой гарахад би уг албан тушаалд ажиллах хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн. Өнгөрсөн 2 жил миний хувьд гайхамшигтай сайхан хугацаа байлаа. Засгийн газар сайн ажиллаа. Хүмүүс надад илгэсэг сайхан хандаж байгаа. Өөрөөр чиглэлд сайн үр дүн гарсаар байна. Энэ талаар дараа ярьж болох байх. Сая хэлсэнчлэн өнгөрсөн 2 жилийн хугацаанд хөтөлбөрийн хувьд болон хамт олонны хувьд ололт амжилт ихтэй байлаа. Бид Монгол Улсад хийж хэрэгжүүлж байгаа ажилдаа сэтгэл хангалуун байна. Like I say, was a lot of achievement for our program, for the staff as well, and we are very happy of what we are doing here in Mongolia. Thank you very much. Маш их баярлалаа. Танай байгууллага болох нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн Сангийн талаар бас асуумаар байна. Дэлхийн хэмжээнд нийт хэдэн суурин төлөөлөгчийн газар байдаг вэ? Монгол дахь суурин төлөөлөгчийн газар хэдэн онд байгуулагдсан бэ? Yeah, so we are operating more than 110 countries, including small states. Бид 111 гаруй улс орон нутаг дэвсгэрт үйл ажиллагаагаа явуулдаг. Нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн Сангийн үндсэн эрх үүрэг нь дэлхийн хэмжээнд хүүхдүүдэд тулгарч буй асуудлуудыг шийдвэрлэх явдал юм. Бид эсрэг мэнд амьдрах, хөгжих, хамгаалуулахаас эхлээд хүүхдийн бүхий л эрхийг хангах, хамгаалахын төлөө ажилладаг. Япон, Өмнөд Солонгос зэрэг зарим улс орон дахь төлөөлөгчийн газар нь үйл ажиллагаа явуулах юм уу хөтөлбөр хэрэгжүүлэх бус харин хөрөнгө мөнгө шаардлагатай улс орнуудад зориулж хөрөнгө босгох чиглэлээр ажилладаг. Нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн Сан бүсийн 7 албатай
Монгол дахь суурин төлөөлөгчийн газар нь Бангкок хотод орших нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн сангийн Хаас номхон далайн бүсийн албанд харьяалагддаг. Тус бүсийн алба нь Монгол улсыг оруулаад нийт 24 орчим улс орон нутаг дэвсгэрийн төлөөлөгчийн газруудыг хариуцсан ажилладаг. Asia Pacific where we are operating as well, and Mongolia is one of part of those countries where we are working as well. Танай байгууллагын төв Нью-Йорк хотод байдаг баха. Our headquarter is based in New York. We have 7 region. Тийм ээ, төв алба Нью-Йорк хотод байдаг бөгөөд бид 7 бүс нутагт үйл ажиллагаагаа явуулдаг. Түүний нэг нь Бангкок дахь бүсийн алба, Найроби, Панаба, Дакар хотуудад бүсийн албууд бий. Төв Аз, Европыг хариуцсан алба Женевт байдаг. Мөн Непал улсад нэг бүсийн алба бий. Operating the whole Europe, you have another one in Nepal. Operating, India and Nepal and Ямар том систем бэ? It's a very big. Тийм ээ, их том. Удирдлага зохион байгуулалтын хувьд нарийн бүтэцтэй. Нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн сан Монгол Улсад хизээ үйл ажиллагаа явуулж эхэлсэн бэ. Таны бодож байгаагаар одоогийн байдлаар гарсан хамгийн том ололт амжилт нь юу вэ? I think we have complete more or less 50 years of presence in Mongolia, and different area of work has been tackled. The most important one I will talk about is more health. Бид Монгол улсад 50 гаруй жил үйл ажиллагаа явуулж байна. Энэ хугацаанд төрөл бүрийн чиглэлээр олон асуудлуудыг шийдвэрлсэн. Үүнээс хамгийн чухал нь болох эрүүл мэндтэй холбоотой асуудлуудын талаар би ярихыг хүсэж байна. Өнгөрсөн жилүүдэд нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн сан эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээний чиглэлд маш сайн ажилласан. Бид уг тогтолцоог байгуулахад засгийн газар дэмжлэг үзүүлж ажилладаг. Нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн сангийн хувьд сайн ажилладаг эрүүл мэндийн чиглэлийн хамгийн чухал нэг асуудал нь вакцинжуулалт юм. Бид үйлдвэрлэгчидтэй хамтран ажиллаж үнийн хэлэлцээр хийдэг. Дараа нь вакциныг улс орнууд руу тээвэрлэж хүргэхийн зэрэгцээ вакциныг хүүхдүүдэд тарих хүртэлх нийлүүлэлтийн бүхэл бүтэн сүлжээг бий болгоход улс орнуудад тусалдаг. Бид үүнийг Монгол улсад хэрэгжүүлж засгийн газар дэмжлэг үзүүлж ажилласаар ирсэн бөгөөд COVID-19 цар тахлын үеэр мөн вакциныг ханган нийлүүлсэн. Мөн бодлого боловсруулах чиглэл дэмжлэг үзүүлж ажилладаг. Нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн сан олон улс оронд ажилласан арвин туршлага мэдлэгтэй. Өөр улс оронд үр дүнгээ өгч байгаа практикийг бид Монгол улсад нэвтрүүлдэг. Өнгөрсөн олон жилийн хугацаанд бид мэдлэгийн менежмент, бодлогын өөрчлөлтийн чиглэлээр Монгол улсын засгийн газарт дэмжлэг үзүүлсээр ирсэн. Мөн эмнэлгүүдийг зохистой төхөөрөмжөөр хангах чиглэлд бид эрхэмтэй үйл ажиллагаа явуулдаг. Эрүүл мэндийн салбарт тулгамдж буй асуудлуудыг шийдвэрлэхэд өдөр тутамдаа засгийн газар бидэнтэй ойр бас их үр дүнтэй ажиллаж ирсэн. Мөн эрч хүчтэй ажиллаж ололт амжилт гаргаж буй боловсролын яамны сайдад талархлаа илэрхийлье. Монгол улсад тусгай хэрэгцээт хүүхдүүдийг оруулаад бараг бүгд сургуульд бүрэн хамрагдаж байгаа нь сайн хэрэг. Яамны зүгээс хөгжлийн тусгай хэрэгцээт хүүхдүүдэд илүү дэмжлэг үзүүлж, тэгш оролцоог сайжруулах чиглэлд ажиллах шаардлагатай байна. Мөн өнгөрсөн жилийн үзүүлэлтээс харуул 6-7 дугаар ангийн хүүгүүд сургуульд сурахын оронд мал маллах хандлагатай байгаа тул тэднийг сургуульд нь буцаан оруулах шаардлагатай байна. Дөрвтэй зүйл хийж чадаагүй байгаа нэг чиглэл нь энэ юм. Тэгэхээр энэ чиглэлд илүү их ажиллах шаардлагатай. COVID-19 цар тахлын үеэр бэлтгэн боловсруулсан боловсролын цахим контентуудаараа бид их талархаж байгаа. Цахим сургалт хүртээмжгүй байсан алслагдсан нутгуудад бид SIM карттай радио төхөөрөмжийг хангаж өгснөөр алслагдсан орон нутгийн хүүхдүүдэд хичээлээ үргэлжлүүлэн үзэх боломжийг бид бүрдүүлж чадсан. Бид мөн 2 медиа төсөл хэрэгжүүлж байгаагийн нэг нь таблеттай багш хөтөлбөр. Нөгөө нь хүүхэддээ өрхүүдэд очиж хичээл заадаг таблеттай сайн дурын багш хөтөлбөр юм. Эдгээр нь боловсролын чиглэлээр бидний амжилттай хэрэгжүүлж буй сайн хөтөлбөрүүд. Дараагийн нэг чиглэл нь хүүхэд хамгаалал. Засгийн газар болон хууль зүйн дотоод хэргийн яамтай хамтран хүүхдэд холбогдолтой хууль тогтоомж, хүүхдийн эрх олон төрөл бүрийн чиглэлд хүүхдийг хэрхэн хамгаалах асуудлаар ажиллаж байна. Мөн шинээр томилогдсон хууль зүйн дотоод хэргийн сайд гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслөөр хилэлцүүлэг явуулж байгаад бид их баяртай байна. Бид энэ чиглэлд үргэлжлүүлэн дэмжлэг үзүүлж ажиллана. Мөн уур амьсгалын өөрчлөлт, ус, ариун цэвэр, эрүүл ахуй асуудал байна. Бид олон жилийн хугацаанд агаарын бохирдлын асуудалд гол анхаарлаа хандуулж ажилласан. Бид хүн амыг цэвэр агаараар хангах зорилгоор Монгол гэрийн халаалт, дулаалга, агаар сэлгэлтийг чип гэх бүтээгдэхүүнийг бүтээсэн нь одоо улс орон даяар хаасаагүй ажиллаж байна. Чип бүтээгдэхүүнийг анх хүүхдийн эрхийн тухай конвенцийг хүрээнд Монгол улсад тусгаалan хөргүүлсэн агаарын бохирдлын асуудлыг шийдвэрлэх зөвлөмжтэй холбоотойгоор боловсруулсан юм. Зөвлөмжийн хүрээнд нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн сан арга хэмжээ авч холбогдох яамууд, хувийн хэвшил, банк санхүүгийн байгууллагууд,
ихтэй сургуулиуд гэх мэт оролцогч гол талуудыг бүгдийг нь нэг дор цуглуулж агаарын бохирдлын асуудлыг шийдвэрлэхийн тулд ямар инновац гаргаж болох талаар бодож хилэлцсэний үр дүнд дотоод агаарын чанарыг сайжруулах нь гэр хорооллын агаарын бохирдлыг бууруулах нэг арга зам гэж үзэж энэхүү чип бүтээгдэхүүнийг гаргасан нь мөн Монгол дахь хөтөлбөрүүдийн хүрээнд гаргасан ололт амжилтуудын нэг болсон. Өөр нэг ололт нь усны чанартай холбоотой. Хөтөлбөрөөрөө дамжуулан бид их аймагуудын усны чанарын нөхцөл байдлын зураглалыг боловсруулж, аль аймагт усан дах хар тоглох зэрэг хүнд металлын агуулмж өндөр, аль аймагт бага байгааг тогтоож, үнэлгээ хийн түүн дээрээ үндэслэн аймагуудад дэмжлэг үзүүлэх арга хэмжээ авсан. Эцэст нь хүүхдийн мөнгө хөтөлбөрийн чиглэлд мөн ололт амжилт гаргасан. Байгалийн гамшиг, цар тахал гэх мэт альва цочрлын үеэр хүүхдийн мөнгөний дансыг ашиглаж, цочролд өртсөн хүүхдүүдэд мөнгө шилжүүлж болох туршилт хөтөлбөрийг Завхан аймагт зудны үеэр бид хэрэгжүүлж байсан. Үүн дээр үндэслэн цар тахлын үеэр засгийн газар хүүхдийн мөнгийг нэмж олгосон. Харин дараа нь зөвхөн тодорхой хувьд нь өгөх шийдвэр гаргасан. Бид үүн дээр санал хөрвүүлж бүх хүүхдүүдэд өгөхийг зөвлөсөн. Засгийн газраас хүүхдийн мөнгийг бүх хүүхдүүдэд олгох шийдвэр гаргасан явдалд бид их баяртай байгаа. Энэ бол бидний чиглэлд хийсэн асар их судалгаанд үндэслэн нөлөөллийн ажлын томоохон ололт амжилт юм. Хийсэн ажлын зарим нэг дүнгээс харахад ийм байна. Дурддаггүй үлдсэн олон зүйл байгаа. Мөн цаашид хийх шаардлагатай ажлууд ч олон бий. Many different, perspective, many way, many results that we have been achieved. Those are some of the summary I will tell you, but I think there's a lot to be done as well. Yes, so I was so impressed. This is a huge work, Yeah. So you touched on. Маш өндөр сэтгэл төрүүлж байна. Эрүүл, мэнд, боловсрол, хөгжлийн бэрхшээл, хүүхэд хамгаалал, ус ариун цэвэр, эрүүл ахуй, усны чанар, агаарын бохирдол, хүүхдийн мөнгө гэх зэрэг олон салбарт асар их ажил хийсэн байна. Бараг л Монгол улс дахь хүүхдийн яам юм биш үү? Дараагийн асуултаа асуумаар байна. Та шулуухан хариулаарай. Энэ олон том төслүүд бодлогын хэрэгжилтээр ажиллаж байхад танд толгорч буй хамгийн том сорилт бэрхшээл нь юу байв? Big project and policy implementation. So first of all, I think our new program, country program, is aimed to achieve. Манай улс орны шинэ хөтөлбөрийн гол зорилгоодын нэг нь 21 аймагт тулгарч буй хүүхдийн эрхийн бүхий л асуудлыг шийдвэрлэх явдал юм. Үүнд ирэх 5 жилийн хугацаанд зарцуулах ойролцоогоор 60 сая $60 хөрөнгө шаардагдана. Энэ асуудлуудыг шийдвэрлэхийн тулд бид хөрөнгө осох шаардлагатай. Энэ бол нэг дэх том сорилт. Хоёр дахь нь төрөл бүрийн салбарын хувийн хэвшлийг татан оролцуулах асуудал байна. Зарим салбарт хувийн хэвшлийн оролцоо огт алга. Энэ нь Монгол улсын хувьд харьцангуй шин зүйл. Ялангуяа инновац гаргах шинээр сэтгэх чиглэлд тэд юуг өөрөөр хийх боломжтой вэ? Санхүүгийн хувьд ямар хувь нэмэр оруулж болох вэ? Мөн төрөл бүрийн чиглэлд гаргасан үр дүнг хэрхэн өргөжүүлэх боломжтой вэ гэх мэт. Зарим аймагуд жишээлбэл хүүхдийн цэцэрлэг гэх мэт чиглэлд үүнийг хэдийнэ хийгээд эхэлчихсэн. Бидний бодож боловсруулснаас ч илүү зүйлийг хийж байна. Зарим газрууд ийм туршлагыг дэлгэрүүлж ижил зүйл хийж байна. Бид өөр олон аймагуудыг мөн адил үнийг хийгээсээ илүү олон цэцэрлэгтэй болоосоо гэж хүсэж байна. Жишээлбэл нэг аймгийн усны чанар маш муу байлаа гэж бодъё. Тэгвэл чанар сайтай ус шүүх систем суйрлуулж усны чанарын чиглэлд бизнес хийж эхлэх жишээ нэ. Зарим аймагуудад ус хангамжийн бизнес хийж болно. Нэгэнд төр засгийн хөрөнгө хангалттай биш тул өөр аймагуудыг энэ чиглэлээр ажилд татан оролцуулбал асар их ач холбогдолтой. Төрөөс хөрөнгө мөнгө олгоно гэж харж суувал удаан хугацаанд хүлээх хэрэг гарна. Төрөл бүрийн чиглэлд бүхнийг бүх нийтэд хүртээмжтэй хангахад олон жилийн хугацаа шаардагдана. Энэ улс оронд байгаа бүх хөрөнгө оруулалт хөтөлбөрүүд мэдлэгийг хөшөөрөгдөхэд хувийн салбарын хөрөнгө оруулалт маш чухал. Бидэнд хөрөнгө оруулах чадвар нь байна, мэдлэг нь байна, хүн хүч нь байна. Мөн дэмжлэг үзүүлэх нэмэлт нөөцийг гаднаас дайчлах боломж бий. Хувийн хвшлийнхэн бүх зүйлийг урагшлуулах шаардлагатай гэж би хэлэх гээгүй байна. Гэхдээ би хувьдаа тэднийг маш их үүрэг рөл гүйцэтгэх боломжтой гэж боддог. Мөн жишг тогтоож хувийн хвшлийн зүгээс хийж буй зүйлс нь асар үр дүнтэй байх явдлыг хангах үүднээс хууль тогтоомжид заасан шаардлагуудыг ханган биелүүлэх талаас засгийн газарч мөн үүргээ биелүүлэх хэрэгтэй. Төр хувийн хвшлийн энэхүү түншлэл нь тэргүй гэнэнд байх шаардлагатай. Мөн хувийн хвшлийнхний зүгээс баримтлах суурь зарчим болох нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн хүүхдийн эрх ба бизнесийн зарчмууд нь бидний Монгол улсад хийж буй ажилд нэн чухал юм. Our program called Charterized Business Principle that involve private sector in what we do as UNICEF is fundamental in our work in Mongolia as well.
How about the Төрийн бус байгууллагууд иргэний нийгэм сайн дурахны хувьд volunteers? So I think NGO play a huge role in everything that we do, and when I say private sector, it is part of the big. Бидний хийж буй бүхэл ажилд төрийн бус байгууллагууд маш том үүрэг гүйцэтгэдэг. Хувийн хвшил гэдэг ерөнхий ойлголт дотор хувь хүмүүс бас багтана. Хувь хүмүүс ч бас үүрэг гүйцэтгэнэ. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн санд 10,000 хандивлан уу эсвэл $1,000 хандивлан уу ялгаагүй. Тиймээс бидний хийж буй ажилд хувь хүмүүс маш их үүрэг гүйцэтгэдэг. Сайн дурынхан бас маш чухал. Тэдэнд мэдлэг, чадвах, нөөц бий. Олон нийт байна. Айл өрхийг ядуурлаас гаргахад тэд бидэнд хэрэгтэй. Төрийн бус байгууллагын үүрэг асар их. Бид Монгол дахь 53 төрийн бус байгууллагатай хамтарч ажилладаг. Бид цаашаа төрийн бус байгууллагуудтай хамтын ажиллагаагаа үргэлжлүүлнэ. Бидний хүрч чадахгүй зарим газруудад хүрэх тэдний чадвах маш чухал. Тэдний зарим нь улс орон дахь суурь нөхцөл байдлын талаар биднээс илүү сайн мэдлэгтэй байдаг. Тиймээс манай байгууллагын зүгээс Монгол Улсад хэрэгжүүлж байгаа хөтөлбөрүүдийг хөшөөрөгдөхэд төр хувийн хвшлийн түншлэл, хувь хүмүүсийн оролцоо, иргэний нийгмийн байгууллагууд, төрийн бус байгууллагууд, сурвалж, судалгаа, эрдэм шинжилгээний байгууллагууд бүгд чухал үүрэгтэй. Basically to create this kind of leverage to our program in Mongolia as well. I know that the many famous celebrities like Урлаг соёлын алдартай бас олонний танил хүмүүс нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн элч төлөөлөгч болдог шүү дээ. Монгол улсын хувьд яг тодорхой санахгүй байгаач жишээ нь Дэвид Бекхэм байна. Монголд ийм элч төлөөлөгч байдгүй. За мөн элч төлөөлөгч болох хүн хайж байгаа юу? Do we have someone like ambassador in Mongolia? And are you looking for somebody? Манай хөтөлбөрүүдийг цаашид хэрэгжүүлэхэд түлхэж үзүүлэх инфлюенсер хүнтэй танилцаж холбоо тогтоох бид дуртай байдаг. Бид одоо нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн найз болгож, засаг дарга нарын сүлжээг бий болгож байгаа учраас нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн найз болох хүнийг бид үргэлж ирж хайж байдаг. Мөн нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай найз хэвлэл мэдээллийн том сүлжээг бий болгохоор ажиллаж байна. Мөн улсын хурлын гишүүд төрөл бүрийн салбар чиглэлийн хувь хүмүүстэй найз болохоор мөн эрэлхийлж байна. Many different to be friend of UNICEF. It's different from the ambassador. Yeah. Найз гэхээр элч төлөөлөгчөөс арай өөр юм да. Илүү оролцоог хангах үүднээс. Inclusive for the. Exactly. But in the same time, like in UK we have David Beckham. We will be looking for someone also in Mongolia. Яг тийм элч төлөөлөгч гэвэл Англи улсад Дэвид Бекхэм бий. Бид Монгол улсад мөн энэ үргийг гүйцэтгэх хүнийг хайж байгаа. Удахгүй 11 сарын 20-нд бид дэлхийн хүүхдийн өдрийг тэмдэглэнэ. Тэр үед ихэд бид төлөөлөгч болох сонирхолтой хүмүүсийг олж чадах байх гэж найдаж байна. Монгол улсын хувьд бид хараахан элчтэй болж амжаагүй байна. Хүнээ хайж байна. Нэр цэвэр хүн байх хэрэгтэй. Холбоотой олон зүйлээ. Мөн хүүхдийн эрхийн асуудлыг шийдвэрлэх нь нэгдсэн үндэсний байгууллагын сангийн хувьд нэн чухал. Тиймээс бид тухайн хүний хэмбэ гэдгийг тогтоох тодорхой үйл явцыг хэрэгжүүлдэг. Монголчуудын хувьд нэр хүндтэй оролцоог хангаж чадах хүн байх шаардлагатай. Someone that more inclusive that can be well received by the Mongolians as well. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн элч төлөөлөгч болох хүн яг ямар гол шалгуур үзүүлэлтийг хангасан байх шаардлагатай вэ? Ямар шаардлагууд тавигддаг вэ? Одоо энэ нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгчид хэн нэг эсвэл өөрийгөө ч юм уу нэр дэвшүүлэх сонирхолтой байж болох юм. No, I think the first one is to love children basically. He cannot be. Нэгдүгээр хүүхдэд хайртай хүн байх шаардлагатай. Хоёрдугаар нэр цэвэр байх шаардлагатай. Улс орондоо нэр нөлөөтэй хүн байвал маш том үүрэг гүйцэтгэх боломжтой. Хүүхдийн эрхийн зарчмуудыг мэддэг байх нь чухал. Мэдээж мөн авилгал хээл хахуулт холбогдоогүй хүн бай. Нийт 12 гаруй шалгуур үзүүлэлтийг хангасан байх шаардлага тавьдаг. Ёс суртахуун сайтай, харилцааны өндөр ур чадвартай, асуудал шийдвэрлэх чадвартай хүн байх шаардлагатай. Шалгуур үзүүлэлтүүд нь бидэнд бас их чухал. Those criteria are very important for us as well. Super. And I was told that Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан Монгол улсад ирэх хэдэн жилд ажиллах стратеги чиглэлүүдэд хэдийнэ баталж нөөцийг хуваарлсан гэж байсан. Ирэх хэдэн жилүүдэд та бүхэн хийхээр төлөвлөсөн ажил юу вэ? Тэргүүлэх гол чиглэлүүд нь юу байх вэ? What would be your priority areas? Yeah, no, thanks for that. I think we still have 5 main area where we continue working. Баярлалаа. Бид 5 чиглэлд гол үйл ажиллагаагаа үргэлжлүүлнэ. Гэхдээ энэ талаар ярьж эхлэхээс өмнө би хэдэн зүйлийг хэлмээр байна. Манай байгууллагын улс орны хөтөлбөр 2022 оны 9-р сард батлагдсан. Энэ жил хөтөлбөрийн хэрэгжилтийн эхний жил. Зөвхөн бидний зүгээс төдөөгүй Монгол улсын засгийн газар иргэний нийгэм
Ховийн хэвшил гээд бүх нийтээрээ анхаарал хандуулах шаардлагатай хэд хэдэн чиглэл бий. Амны хөндийн эрүүл мэндийн сэдвээр эхлээд ярмаар байна. Би Ховд аймагт нэг сумд очиж ажилласан. 2000 хүнтэй тус сумд 600 хүн шүдэ авахулсан. 2000 хүнтэй сум шүү дээ. 600 teeth in one village of 2000 people. So it means that the challenge нэг удаагийн үзлэгээр үү? Yeah, one screening. So it means that the challenge in this area is something that we need to address very quickly or have issue in the country. Тийм нэг удаагийн үзэлгээр. Тэгэхээр энэ нутагт нийт тэргүүн цаг алдалгүй шийдвэрлэх шаардлагатай нэг асуудал нь амны хөндийн эрүүл мэндийн асуудал байна. Хоёр дахь асуудал нь хэрэг өвчнөөс урьдчилан сэргийлэх манай байгууллагын хэрэгжүүлж буй хөтөлбөр байна. Хэрэг өвчний хамгийн гол асуудал нь халдвараас үүдэлтэй байдаг. Хэрэг хүн стрептококкийн халдвартай олон жил явбал зүрхэнд муугар нөлөөлдөг. Бид энэхүү хөтөлбөрийн хүрээнд үзлэг эмчилгээ хийж байгаа бөгөөд хамтрагч түнш байгууллагуудын дэмжлэгтэйгээр бид Сэлэнг аймагт энэ ажлыг эхлүүлсэн. Хүүхдүүдэд хийсэн үзэлгээр тэдний 50 орчим хувь нь уг халдвартай болох нь харагдаж байна. Энэ бүхэн юуг харуулж байна гэхээр бид улс орны хэмжээд энэ хоёр асуудалд анхаарал хандуулах цаг хэдийнэ болсон байна. Хэрэг хүний зүрх эрүүл байвал шүд эрүүл байна. Шүд эрүүл бол бие эрүүл байна. Тиймээс энэ чухал асуудал. Дээр дурдсан 5 тэргүүлэг чиглэл рүү эргээд оръё. Нэгдүгээрт эрүүл мэнд. Эрүүл мэндийн чиглэлд бидний гол анхаарлаа хандуулж байгаа нэн чухал зүйл нь бага насны хүүхдийн эрт илрүүлэг оншилгоо. Мөн үүнтэй шууд холбогдсон бас нэг хөтөлбөр нь бага насны хүүхдийн хөгжлийн хөтөлбөр байна. Хэрэг хүүхдүүдийн түүхийг өөрчилөхийг хүсэж байвал тэдний эхлэлийг нь өөрчлөх хэрэгтэй. Үүний тулд хүүхдүүдийг төрөх үед хийх эрт илрүүлгийг сайжруулж, альва өвчин эмгээг эрт тодорхойлох шаардлагатай. Ингэснээр бид асуудлыг эрт шийдвэрлэж эхлэх боломжтой. Хэрэг 5-10 жилийн дараа шийдвэрлэнэ гэвэл хэд хожимдсан байх болно. Тиймээс бид анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуультай хамтран хүүхдийн үзлэг эрт илрүүлгийн чиглэлд гол анхаарлаа хандуулж ажиллаж байна. Хүүхдийн өвчнийг эрт илрүүлэх боломжийг олгох үүднээс зарим эмнэлгүүдийг эрт илрүүлгийн тоног төхөөрөмжөөр хангаж байна. The hospital with Elias screening device of the children that can identify all those malformations. Ийм тоног төхөөрөмж, давууны хам шинж, дээрэс нь бас аутизм зэрэг өвчнийг эрт илрүүлэхэд маш чухал. So we have done they have a capacity. Яг тийм бид энэ ажлыг хийснээр жилд 250 мянган шинжилгээ хийх хүчин чадал бүрдсэн байгаа. Энэ нь Монгол орны хувьд хангалттай хүчин чадал юм. Бид Улаанбаатар хотод нэг төв байгуулсан. Одоо Ховд аймагт нэг шинжилгээ авах төв, Дорнод аймагт бас нэгийг нээхээр зорин ажиллаж байна. And another in Donut. Баруун болон зүүн аймагуд. Exactly. And then we'll go to the south later. So тийм дараа нь бид өмнөд хэсэг рүү шилжинэ. Мэдээллийг эрт цуглуулах нь хүүхдүүдтэй холбоотой аливаа шинж тэмдгийг эрт тодорхойлоход туслана. Сайтар урьдчилан сэргийлж шинж тэмдгийг арилгаж чадвал хүүхдүүдийн түүхийн эхлэлийг өөрчилж, түүхийг бүхэлд нь өөрчлөх боломж өөртнө. Улаанбаатарт байгаа түүн үйл ажиллагаагаа аль хэдийн явуулаад тиймээ хэдийнэ үйл ажиллагаа эхэлсэн. Шинжилгээнүүдийг хийж байгаа. Эрүүл мэндийн салбарын 2 дахь чиглэл нь вакцинжуулалт. Вакцинжуулалтад итгэдэггүй хүн олон байдаг. Энэ нь бас нэлээд томоохон сорилт бэрхшээл болдог. Yeah, no, but that's also the challenge, you know. Yeah, so vaccination is the first entry point for any prevention. Мэднэ гэхдээ вакцинжуулалт өвчнөөс урьдчилан сэргийлэхэд нэн чухал. Би Африкаас гаралтай. Вакцины ачаар бидний ихэнх нь эсэм мэнд амьдардаг. Хэрэг хүүхдүүд жишээ нь улаан бурхны эсрэг, эсвэл татрангийн эсрэг, өөр олон өвчний эсрэг вакцин хийгээгүй бол эсэм мэнд үлдэж чадахгүй байх нь элбэг. Олон жилийн хугацааны шинжилгээ ухааны баримт нотлогоноос харвал хүүхдүүд вакцинд бүрэн тунгаар бүрэн хамрагдсан ихэнх газруудад хүүхдүүд эсэм мэнд амьдрах үзүүлэлт илүү сайн байдаг. Миний хувьд амралтаараа гэр бүлээрээ явхад вакцинд хамрагдсан тухай шинжилсэн бүртгэл мэдээлэлтэй явахыг улсаас шаарддаг байлаа. Мөн вакцин хийлэхэд их хөвддөг байлаа. Гэтэл одоо вакцины хувьд сайн мэдээ гэвэл технологийн хөгжлийг дагаад вакцин хийлэхэд яагаад ч үгүй юм шиг их хялбархан болсон. It's like nothing happened to you. So which is technology development on those and би эндээ ийм том сорилттой том Орос зүгээр тариулж байлаа. Yeah, but now there's a huge development in vaccination that make vaccine very easy accessible and then for a long period of time, like одоо бол асар их хөгжсөн. Вакцин хялбар хүртээмжтэй бас удаан хугацаатай болсон. Шар чичрэг өвчний эсрэг вакцин жишээлбэл 10 жил тутамд нэг хийдэг байсан бол
Одоо нэг хийлэгсэн байхад шинэ молекулууд нь насан туршдаа дахин хийлэх шаардлагагүй дархлааг бий болгож байна. Хэрв та нэг улс орноос нөгөө рүү шилжин суурьших юм уу? Эсвэл өөр нэг улс орныг хүн амтай харьцдаг бол вакцинд хамрагдах шаардлагатай. Хэрв та өөрийн нутаг усны бус өөр улс орныг өөр хүн амтай харьцдаг бол өөрийгөө хамгаалах, нөгөө талаас эргэж ирээд хайртай хүмүүстэй халдвар тараахгүй байхын тулд вакцинд хамрагдах нь чухал. Урьдчилан сэргийлэх анхны алхмыг хийж олон өвчнөөс өөрийгөө хамгаалахын тулд вакцинжуулалтад хамрагдах нь зүйтэй бөгөөд вакцинд инхүү хамрагдах нь олон хүний амь насыг авардаг. Бас алслагдсан хөдөө орон нутагт хүмүүсийг вакцинд хамруулах гэж тэмээ унаж, эсвэл илжиг унаж урт замыг туулж байгаа совилогч нарыг магтмаар байна. Энэ нь амаргүй ажил боловч алслагдсан хөдөө орон нутгийн хүмүүс олон янзын өвчнөд өртөмтгий байх хандлагатай тул хүмүүсийг инхүү вакцинд хамруулснаар амь насыг нь аварна гэдгийг тэд мэддэг. Вакцинд хамрагдсанаар өвчнөд тусаж өдрөөс өдөр дэмчид үзүүлэх шаардлагагүй болно. Тиймээс урьдчилан сэргийлэлт нь чухал. Бид хүн амыг вакцинжуулах үйл явцад Монгол Улсын засгийн газарт дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа. We are supporting the government of Mongolia in the vaccination process as well. Yeah, thank you. So I remember that Баярлалаа. Цар тахлын хүнд хэцүү цаг үед нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн Сан вакциныг сая хүн тунгаар нь авчирч байсан. Тиймээс та бүхэнд маш их баярлалаа. To Mongolia and thank you very much for. Thank to all our donor, Japan government, World Bank, who basically, and also the European Union and many other partners who make this possible. Энэ бүх боломжийг бүрдүүлж өгсөн манай хандивлагч нар Япон улсын засгийн газар, Европын холбоонд талархлаа илэрхийлье. Цар тахал хүн бүхний хувьд хэцүү цаг үе байсан ч бидэнд бас боломж гарсан гэдгийг би бас хэлмээр байна. Бид цар тахлын үеэр вакцины шинэ агуулга барьж байгуулсан. Уг агуулга нь цоо шин бөгөөд өнөөдөр улс оронд хэрэгтэй бүхий л вакциныг хадгалах хүчин чадалтай. Мөн бид сайн хүйтэн хэлхийг бий болгож чадсан. Аль сумын эмнэлэгт очсон хүйтэн хэлгээтэй болсон байна. Тэгэхээр хандивлагчдад төдийгүй ийм боломжийг олгосон цар тахалд талархах хэрэгтэй. Дараагийн алхам нь эрчим хүчийг хэрхэн хэрэгцээтэй хангах. Эмнэлэг бүрийн дээвэр болгон дээр нарны зай хураагууртай болох тухай асуудал байна. Засгийн газартай хамтарч ажиллах дараагийн алхам нь эмнэлгүүдийн нарны зай хураагур цэвэр эрчим хүчээр хангах асуудал юм. Нийлүүлэлтийн гинжих хэлхээ сүлжээ маш чухал. Эрүүл мэндийн чиглэлийн хувьд ийм байна. Дараагийн тэргүүлэх чиглэл нь боловсрол. Боловсролын яам их сайн ажиллаж байгааг онцолмоор байна. Бидний зүгээс шийдвэрлэхийг хүсэж байгаа хэд хэдэн сорилт бэрхшээл байсаар байна. Үүнд алслагдсан орон нутгийн хүүхдүүд болон хэлний цөнх, тухайлбал казак хүүхдүүд зарим материалуудын орчуулган дээр хэрхэн ажиллаж, тэдэнд хэрхэн хүргэх тухай асуудал. Байнга нэг газраас нөгөө газар руу нүүдлэж амьдардаг, нүүдэлчин өрхийн сургуульд хамрагддаггүй хүүхдүүдийг боловсролын системд оруулж ирэх гэх мэт. Сургууль сурахгүй байгаа үлдсэн 2% болон хөгжлийн бэрхшээлтэй тусгай дэмжлэг шаардлагатай хүүхдүүдийг боловсролд тэгш хамруулах нь засгийн газартай хамтран бидний шаргуу ажиллаж буй чиглэлүүдийн нэг. Хэдийгээр хүүхэд бүр шахам сургуульд хамрагдаж байгаа ч унших тоо бодох чадварын хувьд харилцан адилгүй байна. Эрүүл мэндийн салбар танахаа шигийн загвар гэдгийг ашигладаг. Уг загварт эхний ээлжинд 100% хамруулахад голчлон анхаарч дараа нь чанар дээр нь ажилдаг. Тиймээс Монгол улсын хувьд энэ чиглэлд хийж байгаа ажлууд сайн байна. Чанарыг сайжруулах тал дээр бид их дэмжиж ажиллаж байна. Чанартай холбоотойгоор сургуулийн орчин ариун цэврийн зохистой байгууламж, ус гэх мэт анхаарах олон асуудал байна. Чанар гэхээр зөвхөн зааж буй хичээлийн агуулга бус сурагчдын цаашлаад багш нарын сэтгцийн эрүүл мэнд юм байна гэдгийг цар тахлын үед бид илүү сайн ойлгосон. Зөвхөн сурагчдын төдийгүй багш нарын сэтгцийн эрүүл мэндийн асуудлыг шийдвэрлэх нь маш чухал байна. Сэтгцийн эрүүл мэндийн асуудал илүү түгээмэл болж хүүхдүүдэд улам бүр нөлөөлөх болсон тул бид сургууль нэг бүрт сэтгцийн эрүүл мэндийн асуудлыг шийдвэрлэх жижиг болон юм уу өөрөө гаргах боломжийг судалж боловсролын сайттай хамтран ажиллаж байна. Энэ бас зарим нэг талаараа боловсролын чанарын асуудал. Боловсролын чиглэлээр бидний шийдвэрлэх дараагийн асуудал нь цахим боловсрол. Одоо юм бүхэн бүрэн цахимжиж байна. Ирэх 5 жилд өөрийн ажил мэргэжлийн намтар дээрээ цахим бичиг үсгийн боловсрол, цахим сургалтын талаар харуулах юмгүй хүнийг хинч ажилд авахгүй болох нь. Сэтгүүл, жимж, хэвлэл мэдээллийн ажилтан хинч байсан ажил мэргэжлийн намтартай хаанч ажиллах ур чадварыг олгох, цахим бичиг үсэг тайлагдсан тухай жаахан чадхуй зүйл заавал байх хэрэгтэй болно. Тийм ч учраас бидний хувьд цахим бичиг үсэг тайлагдах, суур чадварын чиглэлээр засгийн газар дэмжлэг үзүүлж ажиллах шаардлагатай.
засгийн газрын тогтолцоонд ашиглагдаж байгаа ихэнх аппликейшн экосистем цахим болж байна. Жишээлбэл ийм Монголиа байна. Цахим боловсрол эзэмшсэн цорын ганц хүний хувьд та жишээ нь гэртээ эцэг ихтэй ийм Монголиа платформыг ашиглах боломжийг хэрхэн хангаж өгөх вэ? Мөн боловсролын байгууллагаар дамжуулж суралцаж буй бүх агуулгыг цахимжуулж хаач явсан нэвтрэх боломжийг бүрдүүлнэ. Контент нь бэлэн бол хүүхдүүд хаа байгаа газраас суралцах боломжтой болно. Боловсролын чиглэлд бидний хийж хүрхийг зорж байгаа зүйлс гэвэл ийм байна. Including what you are learning through the education content that can be easily available to you wherever you go. So those are fundamental, and having this openness that the children can learn wherever they are and with the content that they have available as well. Are you guys working? Танай байгууллага Mobicom корпорацтай хамтран ажиллаж байгаа юм. Тэд тэгш бус байдлыг арилгах боломжийг олох хөтөлбөр эхлүүлсэн байсан. Opportunity inequality. Yeah. Smart classroom. Yes. Exactly. We are part of this initiative, and I'm very happy and grateful for Mobicom. Ухаалаг ангиу тиймээ бид бас энэ санаачилгад оролцоотой. Энэхүү түншлэлийг санаачилж байгаа Mobicom корпорацад бид талархал илэрхийлж байна. Тэд дэд бүтцийг бий болгож байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн Сан илүү контент нийлүүлж чадвар бэхжүүлж байгаа. Бид мөн цахим хөгжил харилцаа холбооны яамтай хамтран ажиллаж байгаа. Бидний хамтран ажиллаж байгаа чиглэлүүдийн нэг нь цахим олон нийт харилцаа холбооны ажилтан нэртэй. Эдгээр нь бүхэлдээ байгаа чадварыг сургуулиудад ашиглах зорилготой. Өөрөөр хэлбэл ерөнхий боловсролын сургуулиуд дахь мэдээлэл харилцааны технологийн багш нарт суур цахим ур чадвар эзэмших боломжийг олгож, ингэснээр тэд цаашлаад иргэд олон нийтэд цахим суур боловсролыг олгох, улмаар орон нутгийн иргэдийг цахим ур чадвар эзэмших үндэсний хөдөлгөөнд татан оролцуулах юм. Бидэнд чадвах хүчин чадал нь байгаа учраас бид тэднийг мэдлэг мэдээллээр хангаж, гэрчилгээжүүлж, илүү олон хүнийг сургаж бэлтгэн цахим үндэстэн болох засгийн газрын хөтөлбөр рүү чиглүүлнэ. Дараагийн чиглэл нь хүүхд хамгаалал. Digital nation program that the government is thinking about. So this is our education side. And then you have child protection. Гурав дахь чиглэл нь хүүхэд хамгаалал. Child protection. So and on child protection we have gender-based violence in household is something that we see. Тийм хүүхд хамгааллын хувьд гэр бүл, ажлын байр, сургууль зэрэг харилцан адилгүй газруудад гендер суурилсан хүчирхийлэл, цахим дээрхлэлт, цахим орчин дахь бэлгийн мөлчлөг, үйлдэл дуруу татах зэрэг асуудлууд байгаа бөгөөд эдгээр асуудлыг шийдвэрлэхээр ажиллаж байна. Өнгөрсөн удаад бид засгийн газар дэмжлэг үзүүлж ажиллах түншүүдийг Америк нэгдсэн улс болон бусад газраас авчирч байсан. Бид энэ чиглэлд үргэлжлүүлэн ажиллана. Дөрөвдөх бүрдэл хэсэг нь ур амьсгалын өөрчлөлт, ус, ариун цэвэр, эрүүл ахуй, агаарын бохирдол. Эдгээр нь бидний хувьд тун чухал чиглэл. Улаанбаатар болон бусад олон хотуудын агаарын бохирдлын 80% нь гэр хорооллоос үүдэлтэй байгаа. Бид энэ асуудлыг шийдвэрлэх нөлөөллийн үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Мөн ур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох үндэсний төлөвлөгөө боловсруулах. Ур амьсгалын асуудлыг хэрхэн шийдвэрлэх чиглэлд зарим аймагуудад дэмжлэг үзүүлж ажиллана. Ногоон сургууль, ухаалаг боловсрол, ухаалаг хоол тэжээл, ухаалаг эрүүл мэнд зэрэг хөтөлбөрүүд. Мөн үйл ажиллагаа явуулж буй нөхцөл байдалд ногоон эрчим хүч ашиглах, ногоон чиглэлийн хөтөлбөрүүд бас бий. Би мөн усны чанарын талаар ярьсан. Мөн л чухал асуудал. Гэхдээ миний мэргэсэн чиглэлийн нэг учраас би ариун цэврийн талаар бас ярихыг хүсэж байгаа. Монгол улс нь бохир усны ихэнх хэсгийг дахин боловсруулдаггүй, дахин ашигладаггүй улс орнуудын нэг. Монгол улсыг Сингапур улстай харьцуулж харах нь зүйтэй байх. Сингапур улс бүх усыг дахин боловсруулж Coca-Cola үйлдвэрлэдэг. Parallel between Mongolia, for example, and Singapore, for example, where Singapore all the wastewater are recycled and then reused in the system. They call it use water, and then you can use those use water to produce Coca-Cola. Бидний team соёл бас туршлага байхгүй л дээ. So we need to work toward circular economy for sanitation, right? And then because we don't need to basically put everything back. Яг тийм бид ариун цэврийн хувьд тойрог эдийн засгийн чиглэлд ажиллах хэрэгтэй. Бохир усан дахин боловсруулах, дахин ашиглах, хөдөө аж ахуй, газар тариалан, засагчлал, өөр олон зүйлд ашиглаж болох шимт бодис их байдаг. Бид үүнийг ашиглахгүй байна. Бохир усыг цэвэршүүлэх, хасах 50 хэмт лагийн менежмент хийх технологиуд байдаг бөгөөд бид олон компанитай хамтран ажиллаж байсан. Эмнэлгүүдэд технологиудын заримыг бид ашиглаж байсан. Лагийн менежмент үр ашигтай байдлыг сайжруулах чиглэлд зарим түншүүдтэй хамтран ажиллах боломжтой. Мод тарихад ус, шимт бодисууд хэрэгтэй учраас дараа нь үүнийг тэр бум мод тарих хөдөлгөөнтэй холбож болно. Ийхүү холбох нь тус улсад хийж буй бидний бүхий л зүйлд чухал байж болох юм. Хамгийн сүүлчийн бүрэлдэхүүн хэсэг нь нотолгоонд суурилсан нийгмийн бодлого.
Тус улсад бидний ашигладаг хамгийн том тайлангуудын нэг нь үндэсний статистикийн хороотоо хамтран явуулдаг нийгмийн үзүүлэлтүүдийн төвөр судалгаа байдаг. Энэ судалгааг 5 жил тутамд нэг явуулдаг. Бид ковидын дараа хүүхдийн аж байдал ямар байгааг харах үүднээс нийгмийн үзүүлэлтүүдийн төвөр судалгааг энэ жил хийж байна. Энэ бол манай нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн нэрийн хуудасулсан чухал судалгааны нэг. Монгол улс уг тайланг хойдон жил гаргана. Уг тайлангаас нөхцөл байдлын талаар харах боломжтой. Дараагийн асуудал нь илүү хүүхдэд ээлтэй төсөв гаргах үүднээс хүүхдтэй холбоотой интервенцийн төсөл дээр үндэсний төдийгүй аймаг орон нутгийн түвшинд бид засгийн газарт хэрхэн нөлөөж ажиллах тухай асуудал байна. Бидний хүсэн хүлээж буй асуудлуудын нэг. Бид мөн хүүхдэд ээлтэй хөтөлбөр дээр ажиллаж байна. Хүүхдэд голлон анхаарсан интервенцийн арга хэмжээг төсөвд хэрхэн тусгах тухай эх хэдэн жил Монгол Улсад хэрэгжүүлэх үйл ажиллагааг бүрэн хүрээгээр нь танилцуулахад ийм байна. Budgeting also and intervention in most of the country. So those are the full spectrum of our intervention in the coming 5 years in Mongolia. So how do you Энэ 5 чиглэлд гарах үр дүн хэрхэн хэмжихээр төлөвлөж байгаа вэ? Гүйцэтгэлийн гол үзүүлэлтүүд нь юу байх вэ? kind of the performance of indicators? So yeah, there's a few one. I think we have seen a lot of progress, like when the under 5 mortality in the country is being reduced. Хэдэн үзүүлэлт 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдлийг бууруулах чиглэлд нэлээд үр дүн ажиглагдсан. Энэ бол том сорилт. Өнгөрсөн жилүүдэд Монгол Улсад 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл буурахгүй зогсон төвшөнд байсан. Хэрэв хүүхдүүдийг эрт илрүүлэгт оруулбал энэ нь эндэгдлийг бууруулахад тус болно. Агаарын бохирдол бол үхэл дүргэх шалтгаануудын нэг. Хэрэв агаарын бохирдлыг бууруулж чадвал эндэгдлийг бууруулахад тус болно. Ус ариун цэврийн нөхцөл байдлыг сайжруулбал эндэгдлийг бууруулахад тус болно. Хүүхдүүдийн хоол тэжээ сайжруулалт тэдний дархлааны тогтолцоо сайжирна. Нэгдсэн үндэсний байгууллагын сангийн Монгол дахь үйл ажиллагаа хүүхдтэй холбоотой тул 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдлийн үзүүлэлт нь үр дүнгийн гол хэмжүүрийн нэг юм. As a UNICEF because it's related to the children in Mongolia as well. I imagine that to implement such a big scale of the project you Энэ олон том төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд та бүхэнд асар их хөрөнгө мөнгө шаарддаг байх. Танай байгууллага хувийн хвшлийн компаниуд, засгийн газар, олон улсын байгууллагуудтай хамтран ажилладаг. Таны хөрөнгө мөнгө босгох стратеги юу болохыг мэдмээр байна. Маш их сонирхол татаж байна л да. Бас л сорил бэрхшээлүүдийн нэг. Орон нутгийн төрийн бас байгууллагууд бас үйл ажиллагаагаа явуулах гэж зүтэрдэг. Тэдэнд хандаж та ямар зөвлөгөө өгөх вэ? Шийдэл даргаасаа хаваалцааж. If you have the magic trick, please share it with us. No, in fundraising, there's no magic bullet. I think хөрөнгө мөнгө босгоход шидэд аргасаад авах юм байхгүй л дээ. Хамгийн анхны гол зүйл нь танд байгаа түншлэл холбоо сүлбэ юм. Холбоо сүлбэ маш чухал. Бас өөрт байгаа хамгийн сайн бүтээгдэхүүнтэй холбож өгөх нь чухал. Бэлтгэл хамгийн гол зүйл. Өгөгдөл, мэдээлэл, нотолгоо чухал. Тийм ч учраас бид нийгмийн үзүүлэлтийн төвөр судалгаатай байдаг. Хэдэн хүүхэд агаарын бохирдлын нөлөөнд өртөж байна? Хүүхдийн цусан дах хар дугалгын хэмжээ ямар байна? Эцэг өрөх толгоолсон эцэг, өрөх толгоолсон эмэгтэй хэд байна? Бидэнд энэ бүх мэдээлэл хэрэгтэй. Дараа нь бидэнд түүх хэрэгтэй. Жишээлбэл өглөө босоод их цас туучин хичээлдээ явдаг батаа хүүгийн түүх. Тоглоомыг өөрчлөх хүмүүсийн түүх юу вэ? Түншлэл, өгөгдөл, мэдээ баримт, түүх бүгд чухал. Дараагийн чухал зүйл нь хариуцлагатай байдал. Хүн чамд мөнгө өгөөд байхад мөнгө нь хаашаа ороод байгааг хэлж чадахгүй байж болохгүй. The partnership, the data, the story are very important. And then the next one is accountability. Зөв бусаар ашиглаж болохгүй. Яг зөв. Тиймээс хариуцлагатай байдал, ил тод байдал нэн чухал. Хэрэв үргэлжлүүлэн хөрөнгө мөнгө босгохыг хүсч байвал тэгдэг юм уу? Exactly. Accountability, transparency is very key for if you want to continue basically. Энэ үзүүлэлтүүд маш чухал. Тиймээс ч манай тайлангуудад улс оронд бидний хэрэгжүүлж буй зүйлс гарсан ололт амжилт үр дүн хариуцлагатай байдал, ил тод байдлыг харуулсан байдаг. Одоо хөрөнгө мөнгө хаанаас гарах тухайд бид нэг жил чиглэлд өрсөлдөж байна. Та Европын холбоороо очино, би бас Европын холбоонд хандна. Та Швейцарын байгууллага руу хандна, би бас тийшээ хандна. Бас түншийн тэргүүлэх чиглэлүүд, засгийн газрын тэргүүлэх чиглэлүүдэд хэрхэн уялдаж байгаагаас их зүйл хамаарна. Засгийн газрын тэргүүлэх чиглэл хараахан гараагүй байвал бид өөрсдийн чиглэлээр хөрөнгө босгоно гэсэн үг. Аз улсад өмнө хэлсэнчлэн Япон, Өмнөд Солонгос гэх мэт зарим улс орондох манай албууд хөтөлбөр хэрэгжүүлдэггүй, зөвхөн хөрөнгө босгодог.
Тэд манай хөтөлбөрүүдэд санхүүжилт хангаж өгөх тал дээр их хэрэг болдог. Мөн манай хөтөлбөрүүдийг санхүүжүүлэхэд бэлэн глобал санхүүжилт, элчин сайдын яамдууд, засгийн газрууд байдаг. Гэхдээ бид мөн хувийн хэвшил болон компани нийгмийн хариуцлагад ихээхэн найдлага тавьдаг. Тэд манай хөтөлбөрүүд үндэсний стандарт талаас юу авчирж байгааг харах, ойлгох хэрэгтэй. Нэмүү ашиг нь юу юм? Ямар ч хувийн хэвшил хөрөнгө мөнгө оруулахдаа нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн нэмүү үнцийн юу юм? Ямар стандарт бий болох юм? Өөр төрийн бус байгууллагын хийж байгаатай ижил зүйл хийж байгаа юм уу? Эсвэл зүгээр PR хийх боломж юм уу гэдгийг харна. Жишээ нь бид сургуулийн сүүн дээр апуудаа ажиллахаар төлөвлөж байна. Help them on the visibility side as well. So we be working with APU, for example, on school milk. Okay. Үдийн цай хөтөлбөрийн хүрээндөө. Yeah. One of the challenge we have found, like most of the children in the school, they don't have vitamin D in their blood. So 90% of the children have vitamin D deficiency. Тийм сургуулийн ихэнх хүүхдийн цусндах D амин дэмийн хэмжээ бага байгаа нь нэг асуудал байна. Хүүхдүүдийн 90% нь D амин дэмийн дутагдaltaй байна. Хүүхдүүдэд савлсан цай, Coca-Cola өгөхийн оронд сүү D амин дэм яагаад өгч болохгүй гэж. Энэ нь бидний апуудаа уулзах шалтгаан байх жишээ нь. Дутагдлыг нөхөж суур асуудлыг шийдвэрлэх. Бид мөнгө оруулах албагүй. Гэхдээ компани нийгмийн хариуцлага биелүүлнэ. Бас ирээдүйд зах зээл бий болгоно. Бид нэг дүүрэг 24 цагийн цэцэрлэг байгуулсан. Энэ загвараа компаниудад танилцуулж сурталчилж байгаа. Тэсэв манай загварыг ашиглан ажилчдынхаа хүүхдүүдэд ийм цэцэрлэг барьсан байх жишээ нь. Бид ийм санаачилгуудыг хүсэн хүлээж байна. Зарим тохиолдолд хөтөлбөр дээр 50-50% хөрөнгө оруулж хамтран ажиллана. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан энэ бүх ажлуудыг мөнгөний төлөө бус, харин хүүхдүүдийн төлөө хийдэг. Өдөр бүр зовж шаналж байгаа хүүхдүүдийн ачааг хэрхэн хөнгөлөх вэ? Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эмэгтэй ачааг хэрхэн хөнгөлөх вэ? Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн энэ улс оронд хийж байгаа бүхий л ажлын төвд хүүхдүүд байдаг. Хувийн хэвшил, төрийн бус байгууллагуудын хувьд энэ бол өрсөлдөөн биш. Харин хүүхдүүдийн төлөө илүү сайн үр дүн гаргахын төлөө бид хэрхэн хүчин чармаалтай нэгтгэж болох вэ гэдэг л асуудал. Whatever is private sector, NGOs or many other, there's not actually a competition, but how we join our effort, basically, toward better result for the children in Mongolia. Thank you very much. So we are running out of time, and that's why it's my last question. Маш их баярлалаа. Бидний ярилцах цаг дуусаж байна. Маш их баярлалаа. Бидний ярилцах цаг дуусаж байна. Тиймээс энэ миний сүүлчийн асуулт. Бид нэг зах зээл дээр байна. Бид үнэхээр ивент тэтгэгчдийн төлөө өрсөлддөг гэж таайлсан. Олон бичил төслүүд, сайн дурынхан, зарим байгууллагууд ийм төрлийн төслүүдийг хэрэгжүүлэхэд бага хэмжээний буцалтгүй тусламж олгодог. Тэдгээр төслийн ихэнх нь доктортой биш байдаг. Тэд нэг юмыг эхлүүлдэг. Гэвч үйл ажиллагаа талаасаа доктортой биш байгаа тэдэн сарын дараа юм эсвэл нэг жилийн дараа алга болчихдог. Чих хугацаа, хөрөнгө, зүтгэл гаргадаг болохоор үнэхээр харамсалтай. Нийгмийн салбарт доктортой үйл ажиллагаа явуулах, асуудлыг шийдвэрлэхийн тулд бид засгийн газар, олон нийт, хувийн түншлэл болон танай байгууллага шиг олон улсын байгууллагуудын дунд бид ямар замаар хамтын хүчин чармаалтыг бий болгож болох вэ? Government, public and private partnership and international institutions like you. So first of all, I think wherever UNICEF is, UNICEF stay. We are not running away tomorrow, right? We stay there where we operate. Ха байгаагаас үл хамааран нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан тогтож үлддэг. Манай доктортой үйл ажиллагааны загвар үндсэн 4 зарчим суурилсан байдаг. Нэгдүгээрт төр засаг өөрөө оролцох хүсэлтэй байх шаардлагатай. Сэлэнг, баян гол, баян зүрх гээд орон нутгийн засаг захиргаа хаанч хандсан төр засагт хийж буй зүйл хэрэгжүүлж буй хөтөлбөрөө ойлгох хэрэгтэй бөгөөд хүсэл гаргах шаардлагатай. Хөтөлбөрийг шүхрээр буулгаад орхичихвол юу ч бүтэхгүй. Тэд өөрсдөө эзэн болох шаардлагатай. Нэг аймагт очиод хөтөлбөрөө танилцуулахад сонирхгүй байвал өөр аймаг руу оч. Хоёр дахь аймаг нь нийгмийн төлөө хүн ам хэрхэн хандаж байна? Тэдэнд энэ хэрэгтэй байна уу? Тэдэнд таатай байна уу? Тэд мөнгө төлөх хүсэлтэй байна уу? Хувь нэмрээ оруулах сонирхол тэдэнд байна уу? Хоёр дахь нь нийгмийн хувьд хэм хэмжээг өөрчлөх. Энэ чиглэлд явах. Санхүүгийн талаас хувь нэмрээ оруулах тухай чухал асуудал. Дараа нь мэрэгжил арга зүйн асуудал. Брус хэрэгтэй байгаа орон нутагт Rolls-Royce өгөх хэрэггүй. Нэмэр болохгүй. Та нарын хэрэгцээ шаардлага юу юм? Техникийн юм уу? Өөрчлөх боломжтой юм уу? Хэрэглэх боломжтой юм уу гэх мэт. Засах, ажилуулж чадах хүн бий юу? Боломжтой юм уу? Боломжгүй юм уу? Засаг даргын гэрээ тохиролцооны дагуу өгөх нь чухал. Дараа нь эдийн засгийн төлөв.
Миний төсөл энэ орон нутагт ямар нэгэн зүйлийг өөрчлөх үү? Хэрв үгүй бол тийш орох хэрэггүй. Хүмүүс дургүй байна. Миний хэлэх 5 дахь зүйл бол доктортой байдлын гэрээ. Олон хүн үүнийг ашигладаг. Энэ бол аливаа хөтөлбөрийг эхлэхээс өмнө орон нутгийн засаг захиргаатай ажиллах шаардлагатай зүйл. Би гэрээ хий, би ийм хөтөлбөр хэрэгжүүлнэ, ийм хэмжээний хөрөнгө мөнгө гаргана. Гэхдээ зарим нэг саадыг арилгахын тулд таны оролцоог хүсэж байна. Эдийн засгийн асуудал эзэн болох асуудал. Улс орны төвшний оролцоо чадах бий болох зэрэгт доктортой байдлын гэрээ маш чухал. Орон нутгийн засгийн газар хөрөнгө оруулах эсвэл таны дутууг нөхөхүүднээс таны урьдчилсан харж байгаа бэрхшээл сорилтууд доктортой байдлын гэрээнд орох шаардлагатай. Ингэж чадахгүй бол доктортой байдлын хувьд асуудал гарна. Need to go through the sustainability compact where the government or local government need to invest to fill your gap. If not, you will be in the challenge of sustainability of the program at the long run. Yeah. Thank you so much, Mr. Komlan, and for accepting my invitation to be my guest. And Миний урилгыг хүлээн авч нэвтрүүлэгт оролцож олон сайхан өгөөжтэй мэдээлэл өгсөнд баярлалаа. And also get lots of energy from you. Нийгмийн салбарт илүү ихийг хийх урам зориг авлаа. Маш баярлалаа. Thank you. Pleasure to have it. Yeah, pleasure for inviting me today. Yeah, thank you.